Бүхний өдөр ямглан айлтгий. Манай хууль ба амьдрал нэвтрүүлэг байгаль орчны хамгаалалт хууль тогтоомжоор үргэлжилж байна. Өнөөдөр бид бүхэн усны хууль ба амьдралын тухай ярилцах болно. Монгол улсын үндсэн хуулинд эрүүл аюулгүй орчинд амьдрах орчны бохирдол байгалийн тэнцэл алдагдхаас хамгаалуулах хэрэгтэй гэж заасан. Манай өвөгдөөц юм бидэнд өвлүүлж ирсэн Монголын сайхан эх орон маань ус мөрнөр илбэг ийм сайхан орон бид хүлээж авсан. Гэхдээ усыг чангамн эрдэнэ гэж хүндэтгэн дээдлж ирсэн ийм уламжлалтай арт түм байна. Манайх их газрын эрсдэс уур амьсгалтай орон. Тэгэхээр өнөөдрийн манай дэлхий ертөнцийг цэнхэр гариг гэж нэрлэж байгаа нь санамсаргүй зүйл биш. Химил дагуул болон сансрын хөлгөөс харахад сайхан том цэнхэр гариг харагддаг гэж. Энэ бол юутай холбоотой гэвэл ус гэдэг энэ одоо зүйлтэй л холбоотой. Гэхдээ энэ ус нь дэлхийн бөмбөрцгийн ихэнхийг эзэлж байгаа боловч үнэн хэрэг дээр ундны ус бол тэр дотор туйлын баг өчүүхэн хувийг эзэлдэг гэж ингэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл 100% юм аа гэхэд бол одоо 0.3%-ийг л одоо ундны ус эзэлж яах гэж шийд. Усны хуулийн зорилт нь усны нөөц түүний сав газрыг хамгаалах, зохистой ашиглах, нөхөн сэргээхтэй холбогдсон харилцааг зохицуулахад оршиж байна. Өөрөөр хэлбэл усны нөөц гэж юу хэлэх юм? Түүний сав газар гэж одоо ямар газар байх? А энийг зохистой ашиглах нөхөн сэргээхтэй холбогдсон харилцааг зохицуул. Яагаад монголчууд усыг чандмн эрдэнэ гэсэн юм бэ гэхээр усны үн цэнийг үнэхээр мэдэрч ойлгодог байж. Ус ихтэй газруудын одоо улсуудын хажууд бол манайх бол ус багатай, хуурай ийм газар. Сүүлийн үед сүлжилтийн тухай, хуурай ашилтын тухай их ярьж байна. Тэгэхээр хүний зохисгүй хэрэгцээ байгаль орчинтойгоо хайр гамгүй бодлогогүй харьцнаар шалтгаалж усны хомсдол бий болох ийм аюул зан одоо байсаар байна. Тэгэхээр өнөөдөр ганц монголч гэлгүй дэлхийн ертөнцөөр нийл байна л да. Энэ хүн амын тоо өсөж байгаа. Мал аж ахуйн малын тоо өсөж байгаа. Мөн одоо үйлдвэрлэлийн хэмжээ эрс нэмэгдэж байгаа. Энэ бүхэн цөм хотчих суурчих процесс. Энэ бүхэн бол одоо усны хэрэгцээг бол маш ихээр нэмэгдүүлж байгаа юм. А харин ус нь өөрөө бас одоо хорогдож багасах ийм аюултай байгаа. Тэгэхээр усыг бол монголчууд бол маш хайр гамтай эзэмж ирсэн. Ашиглаж ирсэн. Өөрөөр хэлбэл ус олсон газрыг худаг гаргаад эндээ бол маш гамтай тэр одоо худагтай худгаа бол хайрлан хамгаалж, ихийг хамгаалж ирсэн уламжлалтай. Гол мөрний усанд бохирдуулахаас одоо цээрлдэг байсан маш том уламжил байж. Зөөж ирсэн усаа бол одоо хайр гамтай ашигладаг, хэргэлдэг ийм уламжлалтай байна. Тэгэхээр ингээд үзэхээр бол энэ усыг бол энэ сайхан Монголынхоо өвөгдөөцөх уламжлалыг өвлүүлэх үүрэг одоо бидэнд байна гэдэг нь харагдчих. Худгаас усаа одоо авчираагүй, бетантай ус авчир зөөж үзээгүй хүн усны үн цэнийг ойлгохгүй байж бол. Сайн ус одоо ээждээ аавда одоо нөхүүлж өгөх гэж үр хүүхэдэнд асар ходоос явган нүцгэн ус зөөдөг ийм сайхан одоо уламжлалууд бол байсан. Тэр усанд гамтай ханддаг. Монгол улсын нутаг дэвсгэрдэх мөрөн, гол, горих, булаг, шанд, аршаан, мөнгө цас, мөс, мөсөнгөл байгалийн болон хиймэл нуур цөөрм зэрэг газрын гадаргын болон газрын дарах усаа марна гэж. Газрын гадаргын ус бол одоо маш бага. Харин бол газрын гүний ус бол нилээн байна. Гэлээ гэхдээ газрын гүний усыг хамаа намаагүй ашиглавал бас одоо сүлжилт болоод одоо байгалийн тэнцвэрт байдал алдагдах ийм хор хөнөөлтэй байдаг юм аа.
Ерөнхийдөө бол энэ усны тухай хуулиар гадаргын усыг бол түлхүү ашиглахыг дэмжсэн ийм зохицуултууд бас байгаа. Үүн тодорхой хэлбэл бол ус ашигласны төлбөрөөр бид нар гадаргын усыг илүү түлхүү ашигласан тохиолдолд хямдхан газрын доорх усыг ашиглуулд арай илүү тэгээд ашиглалтын зориултаас нь хамааруулаад энэ төлбөрийн хэмжээ нь бас ялгаатай. Хэрвээ бид нар уунд ахуйн хэрэглээнд ашиглуул бараг төлбөрийн хэмжээ бол бага мөн одоо бараг ахгүйгээр ингээд засгийн газрын тогтоолоор оруулсан байгаа. Үйлдвэрийн зориултаар ялангуяа уул уурхайн зориултаар ашиглахад бол энэ хэмжээ хууль заасан дээд хязгаараар бол тогтоож өгснөөр бид нар одоо энэ үйлдвэрлэлийн ус ашиглагчдыг усаа илүү хэмнэлттэй ашиглах, эргүүлэн ашиглах энэ одоо эдийн засгийн хөшүүргийг бий болгох энэ зохицуултыг бас тусгасан байгаа. Урд нь усны нөөцийн төлбөр нэг байсан бол одоо сайн миний дурдлаад өнгөрсөн 29 сав газрын хэмжээд усны экологийн засгийн үнэлгээ өөр өөр байдаг. Тэр дотор гадаргын ус газрын доорх ус гэж. Газрын доорх ус нь харьцангуй 2-3 дахин үнэтэй, гадаргын ус нь харьцангуйгаар хямд. Тийм учраас гадаргын усны ашиглалтыг өнөөдөр чи яагаад ингэж өнөхөөр чинь Монгол улсын өөрийнх нь усны нөөц нэг 17-20% л газрын доорх ус 83% л гадаргын ус байгаа шүү дээ. Тийм учраас ашиглалтын наваад үзэх юм бол сэргээрээ нөгөө нэг 17-20% үрдүүлж байгаа газрын доорх усаас нийт ус хэрэглээнийхээ 80% нь хэрэглэжээд байгаа байхгүй юу? Энэ тоо бол жилийн жилд ялангуяа уул уурхай хэвчтэй хөгжиж байгаа үед бол улам нэмэгдээд байгаа юм. Өнөөдөр энэ усны нөөцийг, усны сав газрыг хадгалж яг гол зүйл бол ой. Тэгэхээр ой ус хоёр бол хоорондоо бие биенийг одоо нөхөн сүлж амьдрд оршин тогтнодог гэж ойлгож болно. Ой модыг хэрэг хэмжээтэй их устгану тэнд одоо гол мөрний ус ширгэх, хомсдох аюул нүрэлжээ. За аль болохоор усны ихэн дээр одоо мод, сөөг, бут сөөг маш их хэмжээгээр тарж ургуул бас усны одоо дээшээ татах дөвшин дээшлээд ингээд одоо ус одоо арай хэвийн байдалд байх мөн одоо усны нөөцийг нэмэгдүүлэх нөхцөл болдог учраас бол энэ ой ус хоёрыг бол хооронд нь бол одоо хамгийн сүлж харилцсан одоо тэнцвэрт байдалд нь авч үзэх шаардлага байдаг юм аа. За усны хайгуул судалгаа бол одоо явуулахаас өөр арга байхгүй. Хүн оршин тогтнож амьдрахын тулд шинэ хот суурин байгуулна. Нэг номерийн асуудал үүсэндээ явж явж тэр мөнгө цэвдэг газрын асуудлаас илүү нэг номерийн асуудал бол ус байдаг байна гэж ингэж ойлгож байна. Усны хайгуул судалгаа явуулах, цоног өрөмдөх, усны барилга байгууламжийн зураг төсөл боловсруулах, түүнийг барих, тоноглох, ус хэмнэх, технологи нэвтрүүлэх, усны шинжилгээ аудит хийх ажлыг усны мэрэгжлийн байгууллага үүсгэж байдаг гэж ингэж ойлгож байна. Усны хайгуул судалгааны асуудлаар бол одоо манайх бэлчээрийг усчлуулах гэдэг асар олон удаагийн том төслүүд хэрэгцсэн байгаа. Өөрөөр хэлбэл аглаг хэр эзэнгүй бэлчээрүүд нь бол ус байдгүй. Тиймээс бол одоо мал сүрэг адгуулах, өсгөн үржүүлэх болцоо байдгүй. Үүнээсээ болоод устай нэхэс газара далх одоо бөгөөгнөрөө тэгээд хөрсний талхагдалд оруулдаг. Тэгэхээр ус газар хоёр бас хоорондоо ямар чухал холбоотой байдгийг бол харуулж байна. Тэгэхээр энэ аль болохоор бэлчээрийг одоо үр дүнтэй ашиглаж бэлчээрийг усчулж худаг одоо усаар хангах асуудлыг тавьж ирсэн. Гэхдээ энэ бол газрын гүний ус байгаа гэдгийг бол одоо ойлгох хэрэгтэй. Тодорхой бүс нутгийн гидрогеологийн болон гидрологийн хайгуул судалгаа, улсын зэрэгэлтэй хот, бусад хот, тосгон суурин газрын ус хангамжийн их үүсвэрийн хайгуул судалгаа явуулах шийдвэрийг байгаль орчны асуудал иргэсэн одоо засгийн газрын гишүүн гаргаж улсын төсвийн хөрөнгөөр гүйцэтгэдэг байна. Эргэн аж ахуй нэгж байгуулгын ахуйн болон үйлдвэрлэлийн зориултаар ашиглах усны их үүсвэрийн хайгуул судалгаа явуулах шийдвэрийг мөн байгаль орчныг хамгаалах асуудал иргэсэн төрийн захиргааны төв байгуулга гаргаад энэ ажлыг захиалагч өөрийн хөрөнгөөр санхүүжүүлнэ гэж. Өнөөдөр уул уурхай үйлдвэрлэлийн асуудал яригдаад тэр дотроо усны асуудал одоо онцгой байр эзэлж байна. Тэгэхээр энэ дээр бол захиалагч тал буюу одоо тэр хөрөнгө оруулагчид хийн өөрөөр хэлбэл оюу толгой, таван толгой бусад одоо уул уурхай том стратегийн орд газрууд болон бусад газруудад үйлдвэрлэлийн болон ахуйн зориултаар усыг яаж олох вэ гэдэг асуудал бас л одоо чухал асуудлын нэг болчиход байна. Үүнийг газрын гүний уснаас л одоо хамгийн хэмжээтэй ашиглана гэдэг юм бол
эргээд сүлжилтэнд нөлөөлдөг, эргээд одоо тухайн орон нутгийнхаа экосистемд нөлөөлөх учраас энийг ямар хэмжээнд ашиглаад буцааж усыг дахин дахин эргэж ашиглах нөхцөлийг яаж бүрдүүлэх вэ гэдэг асуудал бол өнөөгийн усыг одоо ашиглах үйлдвэрлэлийн зорилтоор ашиглах бодлогын гол одоо зангилаа асуудал нь болчиход байгаа маа. Усны тухай хуультай хамтран гарсан нэг чухал эрх зүйн акт бол аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулсан байгаа. Энд болохоор байгаль орчинд хэмнэлттэй техник технологи одоо багш тоног төхөөрөмж борлуулсны орлогоос бол чөлөөлөх энэ жагсаалтыг бол засгийн газраас бол баталсан байгаа. Үүнд болохоор зэрэг усны бохирдлыг бууруулах тоног төхөөрөмж борлуулсан энэ орлогоос бол чөлөөлсөн байгаа. Аж ахуйн нэгжүүд тэгэхээр зэрэг энэ усыг хэмнэлттэй ашиглах юм хөшүүргийг бүрдүүлэхийн тулд энэ усныг хэмнэлттэй ашигладаг дэвшилтэт технологи бүхий энэ тоног төхөөрөмж ус цэвэрлэх байгууламжийн тоног төхөөрөмжийг борлуулах юм бол одоо энэ орлогын албан татвараас бол бүрэн чөлөөлсөн байгаа. Хоёрдугаарт хэрэглэгч талаас нь бол иргэд аж ахуйн нэгж байгууллага одоо өөрсдөө бид нар усны нөөцийг ашиглахдаа хэмнэлттэй ашиглах, бага ашиглах юм бол бага төлбөр төлнө гэдэг одоо ийм ухамсартайгаар хандаж мөн түнчлэн сонголт хийхдээ аль болох нөгөө усны нөөцийг бага зарцуулдаг ийм тоног төхөөрөмжийг илүү сонгох юм бол тэд нарт бол төлбөрийн хэмжээ бол бас ингээд эдийн засгийн хэмнэлттэй байх юм ач холбогдолтой. За гадаадын иргэн аж ахуйн нэгж байгууллага байгаль орчны асуудал хэрэгсэн төрийн захиргааны төв байгуулгын зөвшөөрлгүйгээр усны сан бүхий газарт усан орчинтой холбоотой шинжилгээ судалгаа явуулахыг хориглоно гэж. Энэ бол одоо дураараа Монголын одоо газар нутаг дээр усны хайгуулыг бол одоо өөрийн дур мэдээ явуулах одоо ирэхгүй гэдгийг харуулж байгаа. За усны хяналт шинжилгээний сүлжээ гэж байдаг. За байгаль орчны асуудал хэрэгсэн төрийн захиргааны төв байгуулгын өөрөөр хэлбэл одоо байгаль орчин ногоон хөгжил аял жуулчлалын яам байна шүү дээ төв байгуулна. Усны нөөц горим чанарын төлөв байдал өөрчлөлт байнгын ажиглалт хэмжилт судалгаа шинжилгээ хийж үнэлгээ өгөх мэдээлэл хангах зорилго бүхий усны хяналт шинжилгээний нэгдсэн сүлжээг зохион байгуулж ажилуулах ийм үүрэгтэй байдаг. За энд бол усны хяналт шинжилгээний сүлжээ, сав газрын хяналт шинжилгээний нэгж. За энд бол одоо манай улсын хувьд бол орхон голын сав газрын захиргаа, хэрлэн гол ихч гэдэг юм уу, онон гол ихч гэдэг юм уу, энэ сэлэнг мөрний хавихч гэдэг юм уу, хідэн одоо гол гол одоо сав газруудаа бол одоо энэ хяналт шинжилгээгээ хийх хорогдож гэнэ үгүй юу? Дээд ихнээс нь мод бэлтгэх огцноос болоод мөн одоо уулуурхаа үйлдвэрлэл явуулаад алт болон бусад үйлдвэрлэл явуулснаас шалтгаалж одоо тэр бохирдуулж гэнэ үгүй юу? Тэгээ хідэн жилийн өмнө бол одоо маш их энэ урт нэртэй хууль гэдгийг гаргахаас өмнө бол маш олон их гомдол сандлууд гарч орхон голын ус гэхэд бол одоо улаанараа эргэж шав шар юм урсаж тэр битгийл одоо тэр тэндээс бол одоо голынхаа уснаас хүм малгүй уудаг байсан тэнд бол одоо хордлог гарч мал үхэж үргэдэх эрүүл ахуйн хүн амын эрүүл мэндийн шаардлага тохирохгүй байх гэдэг асуудлуудыг удаа дараа гаргасан туул голын сав газрын хувьд бол мөн ялгаа баг үйлдвэрлэлийн бохирдол одоо цэвэрлэх байгууламжууд дутуу ажилласан эсвэл одоо тэр арь ширний үйлдвэрүүд бусад үйлдвэрүүдийн одоо шаардлагын хэмжээнд стандартад хүрч цэвэрлэгдээг уус нийсэн бохирдуулсан тухай бол одоо олон асуудлууд бол энэний бүлгэн бол одоо экологийн том зөрчил болж байгаа маа гэдгийг бол ойлгох хэрэгтэй. За аж ахуйн нэгж байгуулгын дотоод хяналтын цэг одоо ажиллах ёстой маа. За энэ бол одоо тэр ялангуяа усыг үйлдвэрлэлийн зорилтоор ахуйн зорилтоор ашиглаж байгаа тэр аж ахуйн нэгж байгууллага бол зөрчил гарахгүй байхад чиглэсэн дотоодын хяналтын үйл ажиллагааг сайтар зохион байгуулах шаардлагатай гэдгийг бол харуулж байна. Усны харилцаанаар төрийн болон бусад их олон байгууллага бол оролцдог. Улсын их хурл, засгийн газар, байгаль орчны хөд одоо мөн одоо бусад яамдууд гэр усны асуудлаар зөвхөн ганцхан байгаль орчны яам гэж болохгүй хөдөө аж ахуйн чиглэлийн яамдууд, үйлдвэрлэлийн чиглэлийн яамдууд, уулуурхаа эрчим хүчний чиглэлийн яамдууд, барилга хот байгуулалтын чиглэлийн яам гэх тийм үү. Ингээд үзэхээр бол устай холбоогүй одоо байгууллага гэдэг нь маш ховор байгаа юм.
Монгол улс бол засаг захааны нэгжсэн гадна усны цаг газраар нь хөгдөж үзэх юм бол 29 цаг газар тавагддаг л та. Тийм учраас өнгөрсөн 2014 онд бол 29 цаг газрын цахиргаатай шинээр бий болгосон. Энэ бол нөгөө урд нь үлчжсэн тэр аймгийн усны аж ахуй удирдах зэрэгт ажиллах юм биш шүү дээ. Тухайн усныхаа сая цаг газрыг гишүүнд тодорхой хэлсэн. Бүр одоо ингээд иргэдэд ойлгомжтойгоор хэлэх юм бол тухайн туулголын цаг газар гэдэг яри. Туулголын их авч байгаа, бүрэлдэхүүн тогтсож байгаа, түүнүүд байгаа урсж байгаа, урссаар байгаад очиод орхон туудаа нээлж байгаа бэлчээр хүртлэх энэ бүх нэгтгэхэд усны цаг газар гэж нэрлэдэг байгаа юм. Тэгэхээр нэг аймагт хэдэн ч усны цаг газар байж байгаа, нэг усны цаг газар хэдэн аймаг сумын нутаг дэвсгэр дамжаач өнгөрч байгаа. Ийм онцлогтой байгаа. Тийм учраас бид нас усны менежментийг устай холбоотой харилцааг бол усны цаг газрын хэмжээнд нь төлөвлөе, хайгуул олборлтыг хий явуул гэсэн ийм санаагаар хуулийн томхог үзэл баримтлалд дөршиж байгаа. Усны нөөц гэдэг бол Монгол улсын нутаг дэвсгэр дэх усны нөөц нь стратегийн үнэт баялаг юм а гэдгийг бол томхоглон бичснээр энэ хуулийн бол бас нэг ач холбогдол оршиж байгаа. Яагаад гэвэл энэ усны нөөц бол ерөнхийдөө бол ашиглах боломжийн хэмжээнд нь ашиглана. А энэ юу гэж байгаа юм бэ гэхээр зэрэг байгалийн даац чадвахаас нь одоо хэтрүүлэхгүй хэмжээнд барьж ашиглах ёстой юм а. Энэ хязгаарлагдмал нөөцийг бид нар ашиглахдаа сав газрын хэмжээнд хэрхэн зохицуулж ашиглах вэ гэдэг энэ асуудлуудыг нөөцийн хяналт менежментийн хүрээнд усны нөөцийн менежментийн төлөвлөгөөгөөр дамжуулан усны сав газруудад хэрэгжүүлэх энэ ажлыг бол энэ усны тухай хуулиар зохион байгуулахаар шинээр одоо оруулсан байгаа. Энэ сав газрын захиргаад байгуулагдсанаар энэ усны нөөцийн ашиглах боломжит хэмжээнд дээр нь тулгуурлсан ашиглалтыг одоо салбар иргэд аж ахуй нэгж байгууллагад зохицуулах, ус ашиглсны ус ашиглах, хэрэглэх одоо энэ зөвшөөрөл олгох энэ хяналтын механизмаараа дамжуулан бид нар байгальдах усныхаа тэнцлийг алдагдуулахгүй гэсэн одоо энэ үүднээс энэ зохицуулалтыг оруулж өгсөн байгаа. За, усны нөөцийг яаж хамгаалах вэ гэдэг асуудлыг одоо давж тайлбарлая. Усны нөөцийг хомсдох, бохирдохоос хамгаалах үер усны гамшигаас сэргийлэх зорилгоор усны сам бүхий газар усны их үүсвэрт онцгой болон энгийн хамгаалалт юм. Эрүүл ахуйн бүс тогтооно гэж. Тэгэхээр гурван бүсийн тухай яригдж байна. Нэгдүгээр нь онцгой бүс гэж байх нь байна. Энгийн хамгаалалтын бүс байна. Альч газар усан дээр бол энгийн хамгаалалтын бүс байна. Мөн эрүүл ахуйн бүс одоо гарцаагүй гарч ирнэ. Хот суурин газар авал. Онцгой хамгаалалтын бүсэд ямар зүйлүүд хийхийг хориглох вэ гэдгийг бол одоо хэлье. Барилга байгууламж барьж болохгүй. Газар хагалах, дислэгээ хийх, газар тариалан эрхлэх, ашигтмалтмал хайх, олборлох, зэгс шагшуурга мод тогтлох, элис хайрах, чулуу авах, байгалийн ургамлыг үйлдвэрлэлийн зорилтоор түүж бэлтгэх, мал угаах болон хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн үйлдвэрлэх цэг байгуулахыг хориглож байна. Тэгэхээр энэ онцгой хамгаалтын бүсд төрөл ийм зүйлүүд хийхийг хориглоно. Хэрвээ хийх юм бол түүнийг дассан зогсоож, нөхөн төлбөр оногдуулж, дээр нь захиргааны юм уу эрүүгийн хариуцлаг хүлээлэх болно гэдгийг бол ойлгох хэрэгтэй. Хариуцлагын тогтолцоо нь нэлээд сайн 2012 оны усны хууль тогтоомжид бол чангатгаж өгсөн байгаа. Тэгэхээр онцгой хамгаалтын бүсэд одоо энэ зөрчил гаргасан тохиолдолд бол хөдөлмөрийн хөлсний буруутай этгээдэг бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 40-50 дахин мөн аж ахуй нэгж хуулийн этгээдэд хариуцлаг хүлээлэхээр заалтууд орсон юм а гэдгийг хэлэх хэрэгтэй. Өнөөдөр энэ чиглэлийн зөрчлүүд маш ихээр гарч байгаа. Үүнтэй бол одоо хууль хяналтын байгууллага, мэрэгжлийн хяналтын байгууллага, байгаль орчны байгууллагууд бол тэмцэл явуулж байна. Энэ нь одоо энэ асуудлаар бол байгаль орчны журам одоо журмын эсрэг гэмт хэрэг болж байгаа. Цагдаагийн байгууллага, мөрдөн байцаах байгууллагууд одоо ажиллаж байна. Ингээд шүүхэд шилжүүлээд одоо эрүүгийн хариуцлага хүлээлэх одоо зайлшгүй шаардлагууд бол одоо гарч байгаа маа гэдгийг бол хэлэх хэрэгтэй. Өнөөдөр туулголын сав газараар гэхэд бол одоо туулголын бургасыг одоо огтлох, элис хайрга чулууг нь авах ийм олон тохиолдлуудад одоо дасан зогсоогдож, зарим нь ч одоо болиулж, мөн одоо энэний хяналтыг бол дэвшүүлэх чиглэлээр нилээд ажил хийгснэг тавх мэдэж. За, усны сам бүхий газрын эргээс 200 метрээс доошгүй зайд энгийн хамгаалалтын бүс, ус хангамжийн хүүсрээс 100 метрээс доошгүй зайд эрүүл ахуйн бүс тогтоод, 200 метрээс доошгүй зайд нас хол тэр уулуурхай үйлдвэрлэл, дараалтны үйлдвэрлэл гэдэг юм явагдах
ёстой биш. Хамгийн наад зах нь 200 метрээс доошгүй дотогшул одоо тэр уул уурхаан үйлдвэрлэл явуулах тухай бол өчүүхэн ч яриа байж болохгүй шүү гэдгийг бол усны хууль тогтоомжид ингэж зааж өгч байгаа. Өнөөдөр бол усны бохирдол таацаасаа хэтэрсэн гэж хэлж болно. Ялангуяа туулгалдар бол. Тийм учраас бид нас ус бохирдлын төлбөрийн тухай хууль гэдгийг 12 онд улсын их хураас баталж өгсөн. Одоо энэ чинь усны тухай хуулиар ч саяны хуулиар бол бүх хууль тогтоох эрх мэдлийн донд энэ орон зай болгохыг шилжүүлэх энэ их хурд таадаглагддаг учраас их хурл засгийн газар гэдэг юм гарах хууль тогтоомж бол болсон гэж ойлгож байгаа. Ялангуяа 2010 онд дотсон улсын хурлын тогтоолоор бол 2 жил давхтаж ус эрхцэн хуулийн эрхцэн орчлонгоо боловсронгуй болгоё л гэсэн хөтөлбөрийн зорилго байсан учраас 10-аас 12 оны хооронд бол олон хууль шинжилгдлээ шинээр баталгаадлаа тэрний дагалдан гарах дүрм журмууд одоо ус бохирдлын төлбөрөөс бус тул журмууд бол гарсан шүү дээ. Тийм учраас сайн нэмийн усны нөөцийн төлбөр нэмэгдлээ гэж яриад байгаа нь тийм учиртай. Тэгээд тэр хууль дотор бас нэг яваад байдгийн хүмүүсийн асуудгийн усны барилга байгууламж гэж гэхлээр нөгөө энгийн барилга байгууламж үйлдвэрлэлийн барилга байгууламжтайхан хүмүүс нэг ялгаа нь юу юм бэ гэж асуудаг юм л да. Энд бол гол үндсийн усны барилга байгууламжийн ялгаа гэх юм бол одоо аль цэргийн барилга байгууламж, иргэний барилга байгууламж, үйлдвэрлэлийн барилга байгууламж ч бүгд нар салхи нэлэгдэл байж байгаа бол усны барилга байгууламжаас усны өөрийнх нь тэр сөнөх сүтэх хүчин дор нь байрддаг учраас бусдаас онцлогдох давтамж хүч нар тэндэл байд юм л да. Бороо зас үерийн усыг хөрөмтлүүлэх 70 хаалт хиймэл нуур цөөрөн барьж байгуулах ажлын талаарх тухайн нутгийн иргэд аж ахуй нэгж байгуулгын үүсгэх санаачлалыг дэмжиж бүх шатны засаг дарга сав газрын захиргаатай хамтран зохион байгуулна гэж. Тэгэхээр энэ говьд ямар сав газар байна гэж бас л сав газрууд байгаа л да. Тэгэхээр энд манай одоо говийн нуурууд бороо орохыг хүлээгээд говийн нуурууд усаар одоо бялхахыг хүлээгээд тэрийг нуур гэж нэрлэж байгаа юм л да. Цөөрмнүүд. А тэгтээ бол тэр бол зүгээр одоо хонгорхойд газрын хонгор. Тэнд бол нууруу догтж намар бол одоо хүм алгүй одоо тэрнээсээ л үндсэндээ ууж борооны. А гэтэл энийг уллаад ул дэвсээд цэмдлэх юм уу шавардаад тэгээ тэр усыг нь бол одоо шингээгээд хөрсөндөө шингээ явчихгүйгээр удаан хугацаанд барих ямар боломж байна уу гэдгийг одоо судалж үзэх шаардлагатай. Мөн хөв байгуулах чиглэлээр хонгорхой газруудад одоо юм уу одоо энийг одоо 70 босгоод мөн одоо доторлоод одоо ийм ажлыг зохион байгуулах ажлууд бол хөдөө орон нутгийн нэлийн хийгдчихэж хөв цөрмөөс гадна бид нүс энэ гадаргуу усныхаа хоримтлыг бий болгоё гэж байгаа юм. Тэгэхээр энэ бол зөвхөн манад л яригдж байгаа төдий болооч энэ сайн миний хэлдэг ус үндэсний хөтөлбөр усны тухай хуулийн үндсэн баримтлал нь бол усныхаа нөөцийг хүний хүчин зүйлийн оролцоотой нэмэгдүүлэх гэдгийг бол хууль дээр тусгасан юм. Тийм учраас Монгол улс түүхэндээ оршин тогтнохдоо анхудаа хүний хүчин зүйлийн оролцоотойгоор шинээр нуур бий болголоо шүү дээ. Энэ бол шинэ бол батлснаас хойш бий болсон Говьалтай аймгийн Таашаал суманд 930 сая шоо метр багтаамжтай 76 квадрат метр талбайтай ийм том нуур газрын зурагтар тэмдэглэдэг цоошин нуурыг Монгол улс түүхэндээ хүний хүчин зүйлээр бий болголоо шүү дээ. Энийг л усны хөрөмтлөлийг бий болгоод байгаа юм. Усны нөөцийн менежментийн талаарх журмыг байгаль орчны асуудал гэсэн төрийн захиргааны төв байгуулах тогтоо. Тэгэхээр энэ дээр ямар менежментүүд байж болох вэ? Яаж тусалж дэмжих вэ? Цүмийг улсын төсвөөс хийхэд бол төвөгтэй. Ийм учраас бол энэ дээр бол одоо эдийн засгийн зөв менежмент одоо хэрэгтэй байгаа юм аа. За усны нөөцийг бохирдлоос хамгаалах асуудал бол одоо онцгой чухал асуудал бол тавигдсан. Усны сан бүхий газарт засарг идэх болон химийн хорт байдсан. Халдвар үүсгэж, хог хаягдал, бохир ус хаях, хадгалах, машин техник бохир зүйлс угаахыг хүргэлнэ. Хамгийн наазах нь манай иргэдийн одоо мэдж гол зүйл бол бохир ус одоо оруулж болохгүй голынхаа ус руу. За ус бохирдлын болон хомс дуусны төлбөрийг ус бохирдуулагч хаягдл усныхаа тоо хэмжээ найрлагад хаягдл усны стандартын шаардлага нийцүүлэн бохир усыг цэвэрлэж зайлуулах ус бохирдлын төлбөр төлөх үүрэг хүлээх олон заалтыг бол хуулинд зааж өгсөн. Тэгэхээр заавал усыг бохирдуулж яах ёстой юм биш. Гарцаагүй үйлдвэр ажихан байзар байгууллагуудаас бол бохирын ус гарна. Энэ бохироо бол төвийн газрууд бол тэр нэгдсэн одоо системдээ өгөөд төв цэвэрлэх байгууламж руугаа явуулж байгаа. Аймаг, нийслэл, том хотуудад байгаа. Мөн өөр өөрсдийнхөө цэвэрлэх байгууламжийг сайжлуулах ийм шаардлагатай.
хэрвээ ингэж ажилуулахгүй байх юм бол одоо маш том төлбөр а дээр нь бол одоо хариуцлага давхар ирнэ гэдгийг бол ойлгох хэрэгтэй. Ус хэрэглэгч ашиглагчдад одоо тулгамдж байгаа нэг асуудал юу вэ гэхээр зэрэг ус сууг ашиглалтын газар буюу одоо хот суурны ус сангамж ариутгах татваргын хуулиар зохицуулдаг ус сангамж ариутгах татваргын үйлчилгээний төлбөрийг бид нар усны төлбөр гэж бас андуурч авч үздэг. А үүндээ бол усны тухай хууль усны нөөц ашиглагчийн төлбөр гэдэг бол тухайн нөөцийг эргээд одоо нөхөн сэргээх хамгаалалттай холбогдсон энэ асуудлыг зохицуулах эдийн засгийн хөшүүргийг бүрдүүлэх үүднээс нөөцийн төлбөр гэдэг асуудлыг бид нар усны тухай хуулиар байгалийн нөөц ашиглалтын төлбөрийнхөө хуулиар зохицуулсан байгаа. Ийм болохоор үйлчилгээний төлбөр, нөөц ашиглалтын төлбөр хоёр бол бас тодорхой хэмжээгээр ялгаатай асуудал юм аа. За ус ашиглах зориултын тухай яри. Иргэн аж ахуйн нэгж байгууллага гадаад улсын хуулийн этгээд нь тодорхой зориулт, хугацаа, болцол, нөхцөл заасан ус ашиглах зөвшөөрөл гэрээний үндсэн дээр хууль тогтоомжийн дагуу ус ашиглах эрхтэй байдаг. Тэгэхээр ямар хугацаатай байх вэ? Ямар зориулалттай байх вэ? Ямар болцол нөхцөлийг хангах вэ? Одоо хамгийн наацхан цэвэрлэх байгууламжаас эхлүүлээд. Тэгээд одоо зөвшөөрөл гэрээний үндсэн дээр одоо энэ асуудлыг ашиглаж болдог байх нь. Иргэн аж ахуйн нэгж байгууллага ус ашиглах хэрэглэх зориултаас хамааруулаад ус хэрэглэгч, ус ашиглагч гэж одоо хоёр ангилдаг. Ус хэрэглэгчд ямар зөвшөөрөл олгодог юм бэ гэвэл цоонг өрөмдөх, худаг гаргах, голоо сувг шуудуу татах зөвшөөрлийг ус хэрэглээний тоо хэмжээ, чанарыг үндэслэн аймаг нийслэлийн байгаль орчны алба бол ус хэрэглэгчдүүд олгодог байх нь. За хууль тогтоомжид хүлээлэх хариуцлага усны хууль тогтоом зөвсөн этгээдэд эрүүгийн хариуцлага хүлээлэхэрэггүй хохирлыг нөхөн төлүүлж за шүүгч болон улсын байцаагч мөн байгаль хамгаалагч дор дутсан захиргааны шийтгэл ногдууд нь за энд бол захиргааны хариуцлага за захиргааны хариуцлага нь бол торгох нөхөн төлүүлэх эрх хасах гэсэн ийм төрөлтэй байна. За эрүүгийн хариуцлага нь торгох хорих гэсэн ийм төрөлтэй байна. Монголчууд байгаль дэлхийгээ сүслэн хайрлаж хүндэтгэж тэрнийхээ ивэлд одоо багтаж ашиг шимийн хүртэж ирсэн ийм уламжлалтай ард түм. Тэгээ эцсийн эцэст хүүхд жижигхэн бяцхан цэцэрлэг яслихаа хүүхдээс эхлээд цөмөрөө усыг гамтай чангам эрдэнэ мэт үзэж хайрлан хамгаалж хэг та бүхэндээ урайлж байна. Бидний энэ удаагийн нэвтрүүлэг үгээр өндөрлж байна. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.